Лаус өрнгийн сувд эрдэн 5 настай ирээдүйд мундаг мэдлэгтэй ангаах ухааны профессор имж болох хүсэлтэй сувд эрдэн ягаан цагаан өнгөнд дуртай. Түүний дуртай зүйл нь дуулж бүжиглэх, хөгжим сонсох. Бүр 1 нас 6 сартаагаас дуулж суржээ. Сувд эрдний хилэг дуртай өвгөн аав ээжтэй хайртай ирээдүйд мундаг имж сайн дуучин болоорой. Сувд эрдэндээ амжилт хүсье. Фэнүү! Манай хөрхөн найз чинь сувд эрдэнэ гэж байгаа. Тэгээд бас манай найз чинь бөөм баяр бас цаадны дуудулан хоёр дуу юу? Бас хоёр шүлэг. Хөөх, ямар мандаг юм бэ тэмэ? Зөндөө л авьяастай найз өгөөчтэй. Тийм бэ. За тэгвэл энэ найзынхаа бөөм баяраа гэдэг дуугийн эхлээ сонсохоо. Тэгье, сонсъё, сонсъё. Mangat nat mi tinga ta tinga ta tu kuk tin dun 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 jera ta tum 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 ta kuk tin dun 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 jera ta tum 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 bom bom bayra ho kuk tin hit ke jil tik maka tik maka mangat nat mi tinga ta tinga ta tu kuk tin dun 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 To dun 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 jere tatum tatum bom bela bom bela bom bom bela ko bom bela bom bela bom bom bela ko. Hit the shoot hit me ka hit me ka. Mangat nat mi tinga ta tinga ta. Ich chula dun dun ere din ata ta. Dun dun iridin atha tatum tatum bom bayra bom bayra bom bom bayra ho bayra bom bayra bom bom bayra ho. Хөрөмтэй хүү усам хормойтой баян хангай уул минь маш дэлгэн хангай минь мал сүргээ дүүрэн малчин гол монголчууд жаргал сэнглээ дүүрээ ичимхий цараа хевтэж гин эдэмхий тугал ирч гин бөөрийг ин тэр долооч гин өөрийг нь хил өвдөж гин дайралцсан бүгэн хаад биш шүү гэж дайж юмсан цараа инээж гинэ. Дайжмээ сая хоёр шүлэг уйссан. Яг тийм. Яа, тэгвэл найз маань ийм гоё дууд оллаа, бас ийм гоё шүлэг уншлаа. Тэгээ найзыгаа да Чоко Бойн уйлөө шилжүүлж байна. Чоко Бой. Сэн үнэ за. Сэн. За найза. Би одоо энэ хүрдийг эргүүлээд найзаасаа асуулт асууна. Хэрвээ миний найз хариулж чадах юм бол хоёулаа дараагийн бэлгтээ өрөө шилжих болно шүү найза. Ингээд найздаа амжилт хүсье. Хүрдээ эргүүлээ шүү. Асуугийн асуулт тарлаа. Чихэр аруул 2-ын аль нь шүдэн сайн бэ? Аруул. Тийм ээ. Зүг байна. Ингээд асуултанда мундаг хариулсан найзыгаа дараагийн бэлгтээ өрөө шилжүүлж байна найзаа. Энэ тоонуудын ард зөндөө олон бэлэг байгаа. Миний найз нэг тоогийн сонгоорой. 5. Бонгийн ертөнц. Бонгийн ертөнц тоглоомын төвд 2 цаг үнгүү тоглох ихээр найз маань шагналтай байсан. Баяр хүргээ. Баяр хүргээ. Атал найзыгаа мундаг авьяастай үзсэн учраас ивент этгээчдийн гарын бэлгийг өгөх болно. Тэгэхээр найз маань одоо намайг 3 тоолохоор нүдээ чангаас чангаа нэраа. 1 2 3.
Манай найз юурд бид гарч ирэ. А би та би дүүгээ боо. Нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгчээр Чокобой, Чөлөөтэй, Сэтгэцгээ. Нэвтрүүлгийн ивент итгэгч Хансу, Харь Амтыг хүүхэд бүрт. Нэвтрүүлгийн ивент итгэгчээр Монголчин Бэйби. Хүүхэд бүрийн эрүүл ясны төлөө Монголчин Бэйби. За ингээд найз маань 5 дугаарыг сонгоод Монголын ертөнд тоглоомын дүүр 2 цаг үйлчлүүлэх ирэх юм бичиг очиж байгаа шүү. Заа юу? Ингээд манай нэвтрүүлгийн зайлжилж оролцсон найздаа маш их баярлалаа. Баярлалаа.